Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Манай улсын нийгмийн эдийн засгийн байдал хүндхэн байсан 1990-ад оны их үед Япон улсын засгийн газар гараа сунгаж 1-2.6% хүүтэй 30 жилийн хугацаатай эхний 10 жил үндсэн төлбөрөөр чөлөөлөх нөхцөлтэй төмөр замыг сэргээн сайжруулах Монпи 1, Монпи 2 төслийг үе шаттайгаар хэрэгжүүлэхээр зээл олгосон. Уг төсөл нь Улаанбаатар төмөр замын техник технологийн дэвшилт хэдүүгээ тухайн үедээ Монгол улсын хөгжилд бодтой хувь нэмэр оруулсныг бид мэднэ. Монгол улсын засгийн газар тус зээлийг авсны дараагаар 2000 онд Монгол улсын сангийн яам Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсний нэгдлийн хооронд дамжуулан зээлдүүлэх гэрээг байгуулахдаа зээлийн хүү 1.2-оос 2.8% эргэн төлөгдөх хугацааг 25 жил болгосон байдаг. Гэхдээ энэ төрөөс төмөр замыг дэмжин харж үзсэн оновчтой шийдвэр байсныг дурдсан зүйтэй. Монпи 1, Монпи 2 төсөл нь 7.9 тэрбум йен буюу тухайн үеийн албан ёсны ханшаар 78.6 тэрбум төгрөгтэй дүүцхүүц дүнтэй зээл байсан. Төслийн санхүүжилтээр хэрэгжүүлсэн зарим арга хэмжээнээс дурдвал төслөөр авсан дааш 7 сэрийн зүтгүүрийг тухайн үедээ Оросын холбооны улсад үйлдвэрлсэн 2M62 сэрийн зүтгүүртэй харьцуулахад түлшний зарцуулт 20-30%, тос маслын зарцуулт 18 дахин бага байсан нь Багнуур Улаанбаатар хооронд нүүрс дээвэрлэлтийн 80% дааш 7 сэрийн 2 зүтгүүрээр гүйцэтгсэн байдаг. Мөн ачаа болон зорчигчийн богоон худалдаж авсан хэмэлтийн зөрүүнээс 18 сая ам доллараар 1400 км урттай шилэн кабелийг төмөр замын шугамын дагуу суурилуулсан манай улсад интернетийн сүлжээний үйлчлэгийг бий болгосон анхдагч нь байсан. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг 2000-аас 2014 онуудад нийт 48 тэрбум төгрөгтэй дүүцхүүц йенээр зээлийн үндсэн болон хүүгийн төлбөрийг төлж байсан ба 2014 оноос хойш валютын ханшны өсөлт, дизел түлшний онцгой албан татварын төлөлт, ачаа тээвэр эрс багаснаар шалтгаалan зээл болон түүний хүүгийн төлбөр төлөгдөх боломжгүй болсон. Улсын хурлын 2019 оны 52 дугаар тогтоолоор тухайн үеийн зээлийн үлдэгдэл хүүгийн төлбөр алдангийн нийлбэр дүнгээс нийгэмлэгийн өөрийн хэрэгцээнд импортлсон дижлийн түлшний онцгой албан татвар төлөгдсөн 73.8 тэрбум төгрөгийг суудхан тооцсон хэдий ч одоогоор 131 тэрбум төгрөгийн үлдэгдэл байна. Монгол Оросын засгийн газрын хооронд байгуулсан 1949 оны олон улсын хэлэлцээрээр дизлийн түлшний онцгой албан татвар төлөх үндэслэлгүй байсан хэдий ч авсан зээлийн дүнгээс тооцсон төлбөрийг барагдуулсан. Хэлц хэсгийг шийдэх улсын хурлын тогтоолын төслийн төсөлд Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн зээлийн үлдэгдэл бол 2.5 тэрбум йенийг 2020 оны 1-р сарын 1-ний өдрийн ханшаар тооцож төгрөгчилжүүлэх мөн өдрөөс эхлэн зээлийн хүү алдангийг зогсоох зээлийн үлдэгдлээс нийгэмлэгийн дөрмийн сангийн Монголын талын хувь хэмжээг 83.7 тэрбум төгрөгөөр Оросын талын хувь хэмжээг мөн 83.7 тэрбум төгрөгөөр тус тус нэмэгдүүлэх асуудлаар хилцэл хийх үлдэгдэл 47.3 тэрбум төгрөгийг тус нийгэмлэгээс улсын төсөвт 2021-25 онуудад төвлөрүүлэхээр тус тус тусгсан болно. Оросын холбооны улсын тээврийн яамнаас ирүүлсэн албан ёсны саналыг хүндэтгэн үзэж тус улсын засгийн газрын орлогч дарга тэргүүтэй төлөөлөгчд 2021 оны 10 дугаар сард манай улсад ажлын альчт хийх үед энэ асуудлыг ярилцсны эцэст хоёр улсын цаашдын харилцаа, хамтын ажиллагаа, томоохон төслүүдийг хамтран хэрэгжүүлэх болон Монгол-Оросын хооронд дипломат харилцаа тогтоосны 100 жилийн ойн хүрээнд Монпи 1-2 төслийн зээлийн үлдэгдлийг бүрэн шийдвэрлэхээр тохиролцсон. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол-Оросын хамтарсан Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн авсан Монпи 1-2 зээлтэй холбоотой асуудлыг хэлцэн шийдвэрлэж хийх үсэ. Анхаарал тавьсанд баярлалаа. Төслийн талаар